Дэлхийн түүхэнд цоошин дэвшил авчирч аж үйлдвэржилтийн эрнийг эхлүүлэгчд нь ган үйлдвэрлэгчд байлаа. Үнэндээ аж үйлдвэрсэн орнууд түүхийг бүтээж зах зээлд ноёлж байна. Төмрийн хүдрийн олборлолт, гангийн үйлдвэрлэл, түүнийг дагсан үйлдвэржилт. Энэ бол өндөр хөгжилд хүрсэн улс гүрнүүдийн нийтлэг зам. Бидэнтэй хил залгай хятад улс энэ зах зээл дэх хамгийн том тоглогчдын нэг болоод 50 жил болж байна. Харин Монгол улс төмрийн хүдрээ гадагш түүхийгээр нь зөөсөөр байх уу? Эсвэл бүтээгдэхүүн үйлдвэрлэх үү? Газрын өрсөнс хүдэр олборлож, ган үйлдвэрлэх нүсэр ажлын халуун цэг. Цельсийн 1600-аас дээш хэмт хүдэр хайлуулж, ган, ширм цувих нь нарийн технологи, тэсвэр төвчээр шаардсан хөдөлмөр. Үүнийг Монголд хамгийн сайн мэдэх хүмүүс бол 23 жилийн турш тасралтгүй ажиллаж буй дархны төмөрлөгийн үйлдвэр их. Би анх 93 онд 18 настайдаа орж исэн. Өдний үр төлөө ажилдаа зориг төвчээртэй үйл хийхээс хэр варгийн хүн бол шантарч одоо буцах юм байна гэдэг үүднээс би бол энэ мэрэгчээр би бахархдаг байна. Одоо ийм урт сүмэл бүтээгдэхүүн үйлдвэрүүд ерөөсө ганц үйлдвэрүүд л манай энэ. Одоо хайлуусан гангад тасралтгүй аргаар зутагдаг. Тасралтгүй зутгаад тэндээсээ бэлдсэ гэдэг одоо ган бэлтсэн гаргаж байгаа. Тэр бэлдсэн ган гэдэг одоо урт одоо хоёр болны хооронд орж ингээд алгатар боловсруулад тэгээд урт сүмэл бүтээгдэхүүн үйлдвэрүүд тэр онцлог нэр өсөө энэ. Шилэн аймгийн хүдэр сум. Үндэсний хөрөнгө оруулалтаар Монгол мэргэжлүүдийн бүтээн байгуулсан анхны төмөр зам. Дархны төмөрлөгийн үйлдвэрийнхний мастер төлөвлөгөөний нэг хэсэг. 1990 онд сайд нарын зөвлөлийн 160 дугаар тогтоол гэж гараад энэ дээр Дархан Сэлэнгийн өс нутагт орших төмрийн үйлдвэрийн уурхайнуудаа эдийн засгийн эрхлэлтэнд оруулж Монгол улсад төмөрлөгийн үйлдвэр байгуулъя гэж зорьсон юм байна. Энэ нь бол маш алсыг харсан, маш зөв санаачлаг байсан. За үүнээс хойш бол өнөө хүртэл бол томоохон одоо ажлууд хийгдээгүй явж байгаа. Одоо өнөөдөр Монгол улсад дэлхийн жишгт нийцсэн уул уурхай металлургийн зах зээлбэр үйлдвэр байгуулахаар энэ төслийг хэрэгжүүлээд ажиллаж байгаа. Манай төсөл бол 2010 оноос хойш эхэлсэн. Анх хөрөнгө оруулалтын гэрээгээр энэ төслийн санхүүжилтийг хийж явж исэн бол өнөөдөр бол концессийн гэрээний хэлбэрээр төр хувийн хвшлийн түншлэлийн зарчмаар амжилттай хэрэгжиж байгаа төслүүдийн нэг. Энэ бол Монгол улсад хүнд үйлдвэрийн салбарт одоо хамгийн том гангийн үйлдвэр, металлургийн үйлдвэр болохын дархны төмөрлөгийн үйлдвэрээр төвшгэлж хийгдэж байгаа юм төсөл. Солонгосын Боскоч гэдэг юм уу. Бусад үйлдвэрүүд бол төгөө үедээ Австралиас, Бразилиас аваад тэндээ үйлдвэрлэждэг. А бид бол бүр эхнээс нь өрсөнд төмрийн үдрээс нэглээд эцсийн бүтээгдэхүүн үйлдвэр гэж цогцоор нь шийдэх гэсэн учраас цогцлуур үйлдвэр гэж нэрлсэн. Эхний үеишэд болох энэ төмрийн үдрийн орд газруудаа хөгжүүлээд эдийн засгийн эрхлэлтэнд оруулаад уурхаануудаа байгуулад дэд бүтцийн хамт ингээд боловсруулах үйлдвэрээ байгуулад үдрээ анхны шатны, хоёр дахь шатны гүн боловсруулалтанд оруулад яг энэ ганг гаргаж авах бэлтгэл ажил үндсэндээ хийгдээ дууссан. Монгол улсын хэмжээд бол яг байгалийнхаа баялгаас эцсийн бүтээгдэхүүн гаргасан тийм үйлдвэр бол яг өнөөдрийн байдлаар байхгүй. Эрдэнтийн үйлдвэр маань ерөнхийдөө одоо нэг 37-8 жил ажиллаж байна. Тийм ээ. Эцсийн бүтээгдэхүүн гараагүй байна. Аа нүүрсний уурхайн үүдөө бас одоо ингээд ажиллаж байна. Бас л нүүрсний төвөөр зоож байна. Эцсийн бүтээгдэхүүн бас гараагүй байна. Бий болоогүй байна. Тийм ээ. Аа манайх бол одоо бид энэ нэг л хийхин төлөө л ингээд одоо гिचээгээд ажиллаж байгаа уу даа. Хаягдал төмөр боловсруулахаас хэтэрч байгаагүй дархны төмөрлөгийн үйлдвэр уул уурхай металлургийн цогцлуур байгуулахаар зорж төслийн эхний шатыг амжилттай хэрэгжүүллээ. Бүхэл одоо уурхайгаа нээх, одон байжуулах үйлдвэр барих одоо дээр нь хамгийн сүүлд энэ бид үйлдвэр дээр
гам өмлгийн шугам тавьж байгаа. Энд тэгэл тэгэхэд бүгд төр нь цахилгаан хангамжийг бол хэрэгдэх үрдэггүй. А мэдээж уурхаа нээхэд бол бүр вообще байгаагүй. Тийшээ бид бол цахилгаан намжуулах агаарын шугам дэд үтс бүх асуудлуудыг шийдсэн. Бид бас замаа тавиад ерөнхийдөө дуусч байна. Хавар олоо нэг хоёр сар ажиллаа дуусчих бах. Төмөр замыг бол ашиглалтанд өгөөд Монголын төмөр зам төлөөлгөд өгсөн. Ингээ бүх дэд үтсийн ажил хийж дуусгахад бол 2-3 жил бол гарцаагүй шаарддаг юм байна. Төслийн 2 дугаар үе шатд бол оо төмөрийн хөдрөөс ган гараж авах томоохон үйлдвэрүүдийн нэг бол оо ангижруулсан төмөрийн үйлдвэр байгаа. За ангижруулсан төмөрийн үйлдвэр маань оо жилийн 500 сая тонны хүчин чадалтайгаар төлөвлөгдөөд за бид энэ төсөл дээр бол оо дэлхийн тэргүүлэх металлургийн компаниудтай бол сүүлийн 2-3 жил хамтарч ажилласан. Бид бол 2017 оноос бол энэ үйлдвэрийнхээ бүтээн байгуулалтын ажлууд орно гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Цогцолбор үйлдвэрийнхээ хэмжээнд нийт төслийнхаа хэмжээнд техник эдийн үндэслэх ажлууд хийгдэж явж байгаа. Үйлдвэрлэлийн гарц бүтээгдэхүүн олборлолт дэлхийн зах зээлийн үн ханшгээд хоорондоо нарийн уялдаатай хөдөлгөөнүүд эдийн засгийг өсгөж эсвэл уруулуулсаар. Төмрийн хүдрийн гол экспортлогчийн нэг дархны төмөрдгийн үйлдвэр үнийн шуургийг дагаж савлсангүй. Төмрийн хүдрээ боловсруулж ган бүтээгдэхүүн үйлдвэрлэх гол зорилгодоо хүрэхээр цаг нартай уралдсаар. Бусад төмрийн хүдрийн ордууд маань олборлоо шууд экспортлж байгаа. Манайх бол олборлоод экспортлж байгаа ч гэсэн цаашаагаа металлургийнхаа цогцолбор ган гарах тэр эцсийн бүтээгдэхүүн гарах тэр зорилгоороо одоо давхар явж байгаа юм. Төмөрийн хүдрээс шууд ангижуулсан төмөр гэж бүтээгдэхүүнээ гаргаж аваад тэр бүтээгдэхүүнээс эцсийн ган бүтээгдэхүүн үүдүүлдэг ийм шатны үлдчихэд байна. Бидний төсөөлөл бол Монголын маань нийт одоо ган бүтээгдэхүүний хэрэглээний 350 мянган орчим тонн байх юм шиг байна. 700 мянган тонн хөдлөөр боловсруулаад эндээс нь 350 мянган тонн одоо эцсийн бүтээгдэхүүн гарах ийм зорилт тавиад ажиллаж байгаа. Үйлдвэр ойрын хугацаанд зөвхөн барилгын арматурч биш харин оюу толгой Эрдэнэтгээд дэлхийн данстай том төслүүдийн хүдрийн бажилтад ашигладаг ган бөмбөлөг үйлдвэрлэнэ. Жилд 50,000-аас 60,000 тонн ган бөмбөлөг нийлүүлэх хоёр ч үйлдвэр том цогцлбрын нэг хэсэг болон босож байна. Би Герман улсын Шүлдер компаниас ирсэн. Өмнө нь Хятад, Америк, Европын орнуудад ажиллаж байсан туршлагатай. Бид давтах аргаар ган бөмбөлгийг үйлдвэрлэх хоёр шугамыг дархны төмөрлөгийн үйлдвэр дээр суурилуулж байна. Манай тоног төхөөрөмжүүд нь програмчлагдсан тоон үнэртлэгэн системээр ажилладаг. Өнөөдрийн байдлаар дэлхийн хамгийн шилдэг технологи учраас дэлхийд даяар ашиглаж байгаа. Монгол улсад хэрэгжиж байгаа уулуурхаан томоохон бүтээн байгуулалтын одоо бүрэнд бол ган бөмбөлгийн дотоодын эрэлт хэрэгцээ бол жилээс жил өсөн нэмэгдэж байна. За Эрдэнэт үйлдвэр болон оюу талаа гэсэн одоо томоохон үндэсний үйлдвэрүүд бол өөрийнхөө одоо хэрэгцээний ган бөмбөлгийг бол импортоор авч хэрэглэж байна. За тэгэхээр манайх бол энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэснээр эдгээр компаниудын стандартын шаардлагыг хангасан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж зогсохгүй ган бөмбөлгийн импортын хэрэгцээг бол одоо халах бас ийм сайхан боломж бол бүрдэж байгаа юм аа. Үндэсний том төслүүд дотоодын үйлдвэрлэгчдэд дэмжиж гадагш чиглэсэн валютын урсгалыг бууруулах ажил 10 гаруй жилийн өмнө эхэлсэн. Энэ хүрээнд төмөрлөгийн үйлдвэр 2002 оноос хойш Эрдэнэт үйлдвэрт ган бөмбөлгийн бэлдэс нийлүүлж байгаа. Эрдэнэт үйлдвэрийн тайлангаас үзвэл дундын зуучгүй худалдан авалтаар зөвхөн 2 жилд нийт 38 тэрбум төгрөгийн хэмнэлт хийжээ. Үйлдвэрийн ажиллагаасын 90% орнотын иргэд, төслийн хамтрагч 40% компани мөн л үндэсний аж ахуйн нэгжүүд. Хүнд аж үйлдвэрийн энэ цогцлбарыг дагаж 40-д үйлдвэр шинээр байгуулагдах юм. Ийм том хэмжээтэй төсөл цаасан дээр үлдээгүй бодит ажил болсны гэрч үйлдвэрийн ажилтнууд бүтээн байгуулагчид билээ. Үдрээсээ шууд ангилсан төмөр гаргаж авах энэ шатыг бол тэр үйлдвэрийн мөрөөдөл шиг. Ярьжсэн бохгүй юу?
Эхлээд өнөөдөр тэр үеийн бид нөрөөдөл байсан, бар бүйлэхгүй мөрөөдөл байсан төслийг хэрэгжүүлэх гээд одоо ингээд ажиллаж зах шатанд хүрээд явж байгаад нь бахархаж явдаг. Манай үйлдвэр цаашдаа их хөгж дэвшэх юм. Өшөө сайхан үйлдвэр өргөтгөлүүд баригдаж байгаа. Энэ болгонд нь залуу хүнийхээ хувьд цаашдаа ажиллая гэсэн бодолтой байдгаа. Монгол хүн одоо яг тэр байгаль дээр байж байгаа чулуунаас хүний одоо үдэр тутмын хэрэгцээ хангадаг. Энэ одоо ган бүтээгдэхүүн өөрсдөө гаргаад авах юм бол энэ айгүй том амжилт. Тэгэхээр монгол хүмүүсийн энэ бол оюун ухаанд бидний хөвсөл болно гэж боддог. Бидний зорж байгаа төсөл маань хэрэгцснээр Монгол улс бол түүхэнд анх удаа ан үйлдвэрлэгч орн болно. Үүнхээр Монгол хүнд үйлдвэр аж үйлдвэрийн суурь бол энэ тавигдсан байна. Энэ суурь үйлдвэр байгуулагдсанаар олон жижиг дунд компаниуд кластер хэлбэрээр хөгжинө. Олон экспортлогч болоо баялаг бүтээгчид өшөө олон ажлын байр бий болно. Энэ хэмжээгээр орон нутаг бүс нутгийн хэмжээнд ч гэсэн хүмүүсийн амжиргааны түвшин бол дээжлэгэн тодорхой. ...2020 он гэхэд цогцлбор бүрэн хүчин чадлаараа ажиллаж Монгол улс ган бүтээгдэхүүн үйлдвэрлэгч орнуудын игнээнд шилжинэ. Үндэсний баялагийг өсгөн үржүүлэх их хөгжлийн гараа болсон төсөл Дархан Сэлэнгийн бүсэд ийхүү ажил хэрэг болж байна. Гараа сайн бол барай сайн гэдэг үлээ.